Бизнес эрхлэхэд нэр сонгох нь хүнд бэрх асуудлын нэг. Дэлгүүр үйлчилгээний газруудын нэр таны бизнесийн үр ашиг, үйл ажиллагаанд эерэг нөлөө үзүүлэхээс гадна бас таны бизнесийг сүрүүлэх эрсдэлтэй байдаг. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа англи хэл дээрх хаягтай дэлгүүр үйлчилгээний газруудын нэр хөгжилтэй бүдүүлэг эсвэл бүр явуулж буй үйл ажиллагаанаас огт өөр утгатай байгааг гадны жуулчид анзаарч. Харин бизнес эрхлэгчид дэлгүүр үйлчилгээний газрынхаа нэрийг ийхүү тайлбарлаж байна. Солонгосоос орж ирдэг бичиг хэргийн дэлхийд 149 орнд салбартай дэлгүүрийн нэр нь багхгүй юу? Энэ Солонгос Ганам гэдэг нэг дүүрэг гэдэг. Тэгээд тэрнээ зориулж юм Ганам гэсэн дуудаа зориулаад тэрнээс үндэслэж манай Монголд юм Ганам гэсэн юм дэлгүүрийг нэгээд тэнгисдэр нэг салбар манад энд нэг бас нэг салбар нэгдсэн. Энэ Японы брендийн дэлгүүр байгаа манайх. Зарим дэлгүүрүүд Азийн нэртэй брендүүдийн бүтээгдэхүүнийг оруулж ирдэг учраас утга агуулгыг нь бодлого шууд нэрлсэн гэж хэлж байгаа бол зарим нь зүгээр л хүмүүсийн анхаарлыг татах зорилгоор гадаад нэр хайнуудыг сонгож харин эдгээр нэрнүүд нь гадны жуулчдын инээдийг хүргэдгээс гадна анхаарлыг татдаг учраас тэдний орж сонирхох сэтгэлийг төрүүлдэг байна. Эдгээр нэрнүүд сонирхолтой санагдаж байна. Тэд ямар маркетинг явуулж, яагаад ийм нэр өгсөн, юу худалдаж байгаа зэргийг харахын тулд би сонирхож орж үзнэ. Европын орнуудад ийм нэртэй дэлгүүрүүд байдаггүй учраас сонин санагдаж байна. Destroy буюу сүйтгэх гэдэг нэр гоо сайхны салонд тохирсон нэр гэж бодохгүй байна. Ороход тэмч таатай санагдахгүй хаа. Гудамжинд явж байхад цөөн хідэн сонирхолтой нэртэй дэлгүүрүүд таардаг л да. Гэхдээ орж байгаагүй байна. Зүгээр л инегээд өнгөрдөг. Хөгжилтэй нэртэй хаягнуудыг харахад инээдтэй санагддаг. Гэхдээ би орж үзэж байгаагүй л дээ. Харин Ганнам стайл гэдэг нэрний хувьд шууд л бүжгийн талбай санагдаж байна. Энэ нь ямар төрлийн үйлчлэгээний газар гэдгийг мэдэхгүй юм байна. Нэрний цаана юу байгааг мэдхийн тулд жуулчид үйлчилгээний газруудаар орж үзтэгч тэдний хэлж байгаачлан нэр хаягныхаа цаад утгыг анхаарч үзвэл илүү их үйлчлүүлэгч татхад хэрэгтэй байж мэднэ. Хайсан зүйлээ олохын тулд үйлчлүүлэгчдэд тохиромжтой нэр тус болох нь дамжиггүй юм. Мөн англи хэлийг хоёр дахь хэлээ болгохоор суралцж байгаа манай залуус эдгээр зохимжгүй үг хэллэгүүдийг өөр утгаар хүлээж авч болцсошгүй юм аа.